Today's lesson is a past perfect tense that expresses sequence of the past events. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид нэр past perfect tense буюу өнгөрсөн цагийн төгс хэлбэр, өнгөрсөн болсон үйл явдлуудын дэс дарааллыг илэрхийлдэг цагийн хэлбэрийг үзнэ гэсэн үг байна. All right, now look at the blackboard. Here are the two examples of the past tense. John went out. I arrived in the office. Here, we don't know which action happened before. I mean, which order the action happened in. Maybe John went out before I arrived in the office. Or it may be I arrived in the office before John went out. That may be important sometimes. So there are many ways to express the sequence of the past events. One of them is past perfect tense. Now look at the example. Here is how we do it. Example is John had gone out when I arrived in the office. John had gone out when I arrived in the office. In this example, you can see that. John had gone out before I arrived in the office. I mean, the first action is John had gone out. And the second action which happened in the past is I arrived in the office. So in the situation also we used the close marker of when to express the sequence of the past two events which happened in the past. Okay? So now let me explain it in Mongolia. All right? За багш нь одоо монголоор тайлбарлаж өгье. Тэгвэл саяхан орсон хичээлээ. За past perfect tense-ийг бид нэр голцсон өнгөрсөн болсон хоёр үйлдэлээ аль нь эхэлж аль нь дараа нь болсон гэдгийг илэрхийлэхэд ашигладаг байна тий. Сая байсан John went out or I arrived in the office гэсэн хоёр өнгөрсөн болсон үйлдэлийн дараалыг аль нь эхэлж аль нь дараа нь болсныг үзүүлэхийн тулд бид нэр past perfect tense-ийг ашиглав. Мөн when гэсэн холбоос үгийг ашиглан одоо өгүүлбэр болгосон байна. John had gone out when I arrived in the office гэсэн өгүүлбэр байна тийм ээ. За тэгвэл John had gone out гэдэг нь эхэлж болсон үйлдэл. Өнгөрсөн хоёулаа бол дууссан өнгөрсөн болоод өнгөрсөн үйлдэл шүү дээ. Гэхдээ John had gone out гэдэг нь төрүүлээд болцсон. Дараа нь I arrived in the office буюу гэсэн хоёр дахь өгүүлбэр нь дараа нь болсон үйлдэл байна тийм ээ. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр намайг ирэх үед John гараад явцсан байсан. Эхлээд John гараад явцсан, дараа нь би ирсэн гэсэн бүтц заагаад тийм. Тэгэхээр энэ тохиолдолд яадаг вэ гэхээр бид нэр past perfect tense-ийг голцоо хавсарсны хэлмэл өгүүлбэрт хэрэгэлдэг. Баханад хоёр өгүүлбэрийг нийлүүлээд хоёр өнгөрсөн болсон хоёр үйлдэлийг илэрхийлэхэд ашигладаг. Энэ тохиолдолд бид нэр when буюу холбоос үгийг ашигласан байна тийм үед гэсэн холбоос үг байна. За аль нь past perfect цаг одоо энэ хоёр өнгөрсөнд болж байгаа хоёр үйлдэл аль нь past perfect-ээр буюу өмнө болсон үйлдэлийг танихад амархан хараа. Had gone out буюу хэрвээ үйл үг нь past perfect дээр хувирсан байх юм бол had авцсан байна шүү дээ тийм. Үйл үгийн өмнө had аваад дараа нь өөрөө 3 дахь бие дээр хувирсан байх юм бол энэ үйлдэл төрүүлж болсон гэсэн үг. Хэрвээ тэгээд дараагийн өгүүлбэр нь болохоор arrived буюу past tense дээр байх юм бол хоёрт нь болсон гэсэн үг байна. Тэгэхээр одоо өгүүлбэрийг бол уншиж байхдаа танихад амархан байна шүү дээ. Аль past perfect tense дээр байгаа өгүүлбэр нь had авсан өгүүлбэр нь яах нь вэ? Өмнө нь болсон past simple tense дээр байгаа өгүүлбэр нь хоёрт нь болсон гэж ойлгох нь байна тийм. Гэхдээ эдгээр past perfect tense-ийг орчуулахдаа бид нэр яаж орчуулдаг вэ гэхээр туслах өгүүлбэрээс голцсон орчуулдаг. Одоо when холбоос туслах өгүүлбэрээс орчуулж байна тийм ээ. When I arrived in the office буюу намайг офис дээр ирэхэд John had gone out. John гараад явцсан байсан гэсэн жишээ юм тийм. Одоо жишээ нь when I arrived in the office гэдэг нь өгүүлбэрийг хинт ч хийж болно шүү дээ. Жишээ нь when I arrived in the office John had gone out байж болно. Гэхдээ энэ үйлдэлийн аль нь эхэлж аль нь дараа нь болсон ямар ч ялгаа өөрчлөгдөхгүй гэсэн үг байна. Арай дахиад нэг өөр жишээн дээр хэлүүлээ тайлбарлаад үзье төхөө. I had saved my document before the computer turned off. Гэсэн өгүүлбэр байна тийм. За аваа урт өгүүлбэр байна. За энэ хоёр өгүүлбэр дээр багш нь одоо ойлгомжтой тайлбарласан байна тийм үү? Хоёрт нь буюу сүүлд нь болсон үйлдэл нь яаж юм? Past simple дээр багаад the computer turned off. Turned. Өнгөрсөн цаг past simple tense яадаг вүлээ? Irregular verb буюу дөрмөр хувирдаг үг нь араас ed авдаг шүү дээ. Дөрвөн бусаар хувирдаг нь бол арай өөрөөр хувираа явчихдаг тийм ээ. Үг болго өөрөөр хувираа явчихдаг. Тэгэхээр энэ үйлдэл эхлээд болжээ.
энийг бид нэр turned up буюу past simple дээр байгаа цагаар нь таньж болж байна тийм ээ. Хоёрт нь болсон байна тийм. За тэгвэл эхэлж төрүүлж болсон үйлдэл нь хаана ах нөө? Уртлын өгүүлбэр буюу I had saved my document гэсэн өгүүлбэр. I had saved гэсэн өгүүлбэрийг харж байна тийм үү? Үйл үг нь 3 дугаар бие дээр байна. Тэгсэн мөртлөө өмнө had авсан байна. Тэгэхээр энэ past perfect tense гэсэн. Тэгэхээр past perfect tense-ийг үүсгэхэд аюул амархан байна тийм үү? Яадаг байх нь? Ерөөсөө л үйл үгийнхаа өмнө had, I had, you had, we had, he had, she had бүгдэн дээр нь had, аюу with, he, she-дэс үл хамаараа. Тэгээд үйл үг нь 3 дугаар бие дээр байдаг. 3 дугаар бие гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр сурагчиг болон аливаа нэгэн номон дээр англи хэлний үйл үгийг 3 игнэ хуурилдсан байдаг шүү дээ. 3 игнэний хамгийн сүүлийн игнэнд байгаа үг нь. Яг л perfect цаг учраас perfect цаг болгон 3 дугаар игнэнээс харах хэрэгтэй шүү дээ. Өмнө had авч байгаа. Тэгээд I had saved my document. Харж байна тийм үү? Past perfect цаг тэг ихэнд болсон гэсэн үгэлбэр байна тийм. За тэгээд орчуулах юм бол юу гэж орчуулдаг вэ гэхээр I had saved my document буюу би нөгөө компьютер дээр бичсэн байсан баримтаа хадгалсан байсан, тэгсэн ингэсэн байсан гэсэн үг бүр тэгчихсэн ингэчихсэн байсан гэж орчуулаа явцдаг. Энэ дээр ч гэсэндээ нөгөө John had gone out буюу John гараа явцсан байсан. Би документ хадгалсан байсан гэж юм тийм үү? Юуны өмнө үү? Яахын өмнө үү? The computer turned off. Компьютер унтрахын өмнө би документа хадгалсан байсан гэж юм тийм. Бид нар заримдаа тэгдэг чинь компьютер дээр юм шивээс сууж идэлхийн тоог унтраад ч юм уу ямар нэгэн байдлаар компьютер унтрдаг. Тэгэхэд яг нь би ашгүй хадгалаад амжицсан байсан юм а компьютер унтрахаас өмнө гэсэн үг нэ шүү дээ. За энэ дэр мөн харж байгаа бол before гэсэн одоо холбоос үгтэй close marker буюу хавсалсан нийлмэл өгүүлбэрийн холбоос үг нь ихтэй ашигласан байна тийм. За энэ хоёр өгүүлбэрийн аль нь гол өгүүлбэр, аль нь туслах өгүүлбэр гэдгийг ялгаж салгаж чаддгүй шүү дээ зарим үед. Ялгахад маш амархан. Хэрвээ холбоос үгтэй өгүүлбэр, холбоос үгээс хойш байгаа өгүүлбэр нь туслах өгүүлбэр байдаг. Нөгөө өгүүлбэр нь тэгэхээр яг нь гол өгүүлбэр, өгүүлбэрийн гол утга санааг авч явж байгаа. Туслах өгүүлбэр ямар үүрэгтэй байд юм бэхээр одоо before the computer turned off гэсэн туслах өгүүлбэр. Гол өгүүлбэр дээр утгыг тодтогч өгдөг, утга нэмэгдүүлж өгдөг л тийм үүрэгтэй шүү дээ. Биеэ дах чадваргүй. Зөвхөн гол өгүүлбэр нь биеэ дах чадвартай. Туслах өгүүлбэр бол нэмэлт утга илэрхийлэх тодтгох гих мэд бусад үүргүүдийг гүйцэтгэдэг байх нь тийм ээ. За мөн орчуулгахдаа яах нь вэ? Туслах өгүүлбэрс компьютер унтрахаас өмнө би документа хадгалсан байсан гэсэн өгүүлбэр явж байна тийм ээ. За тэгэхээр ер нь бол past perfect tense-ийг ямар юутай ашигладаг вэ гэхээр өнгөрсөнд болсон хоёр үйлдэлийн аль нь нэг хэлж болсон, аль нь дараа нь болсныг илэрхийлж байгаа учраас of course we use it with close буюу хавсарсны илмэл, угсарсны илмэл өгүүлбэрүүд дээр айгүйх ашигладаг тийм ээ. За тэгэхээр мэдээж close marker буюу холбоос үг гэдэг. Ямар холбоос үгтэй голцоо хэрэгэлдэг байх нь when before гэж байгаа юм чи мэдээж after гэх мэд одоо өмнө нь дараа нь үед гэсэн аливаа нэгэн үйлдэлийн дэс дарааллыг илэрхийлдэг бүх л холбоос үгүүдтэй бид нар past perfect tense-ийг ашигладаг байх нэ. За мөн үүнчлэн in addition we use the past perfect tense to express the cause of the action which happened in the past. Тэгэхээр мөн бид нар past perfect tense-ийг ямар үед ашигладаг вэ гэхээр өнгөрсөнд болоод дууссан үйл явдлын учир шалтгааныг илэрхийлэхдээ. Жишээ нь for example I was tired yesterday. Би өчигдөр их ядарсан байсан тий. Why? Яагаад ядарсан байснаа одоо тайлбарлах бол би яах нь вэ? Энэ past perfect tense-ийг because гэж ашиглана гэсэн үг байна тий. All right, now let me take one example, all right? За багш нэг жишээ аваад үзүүлье. Нэг жижигхэн жишээн дээр аваад үзвэл I was tired because I had worked hard. I was tired because I had worked hard гэж юм те. За энэ өгүүлбэрийг харахаар гол өгүүлбэр нь яаж вэ? I was tired буюу past simple цаг дээр байна тийм үү? Past simple цаг байна шүү дээ. Past simple цаг дээр. Тэгвэл би өчигдөр ядарсан байсан. For example, someone asked me why were you tired yesterday? Өчигдөр яагаад тийм их ядарсан байсан гэхээр би өчигдөр тэгээд ядарсан байсан гэсэн. Өнгөрсөнд болсон үйлдэлийнхаа учир шалтгааныг тайлбарлаж байна тийм үү? Яагаад ядарсан байснаа? Because I had worked hard. Их ажилтсан байсан учраас I had worked hard. Их ажилтсан байсан учраас яасан бах нь би
ядарсан байсан байна шүү. Тэгэхээр өнгөрсөн болсон үйлдэлийн учир шалтгааныг мөн илэрхийлэхдээ бид нар past perfect tense-ийг илэрхийлдэг байна тийм. Мэдээж энэ учир шалтгааны улмаас би ядарсан байсан байгаа шүү. Тэгэхээр эхлээд энэ учир шалтгаан дараа нь үнээс гарах үр дүн буюу ядарсан байсан гэдэг зүйл гарч байгаа учраас effect нь хэрвээ effect нь past simple төр буюу үр дүн past simple төр байвал cause буюу учир шалтгаан нь ямагт past perfect цаг дээр байдаг гэсэн үг байна. За тэгэхээр result буюу аливаа нэгэн үйлдэлийн одоо үр дүн нь өнгөрсөн цаг дээр байвал учир шалтгаан нь яах нь past perfect буюу өнгөрсөн цагийн төгс хэлбэр дээр байдаг байх нэ гэдгийг ямагт анзаарна. Тэгэхээр яг гэхээр өнгөрсөн цаг дээр аливаа нэгэн өгүүлбэрүүдийг хэлж байхдаа өнгөрсөн үйлдэлийн талаар ярьж байхдаа ялангуяа дараалан болж байгаа үйлдэлийн талаар ярьж байхдаа цагийн зүй зохицлыг маш сайн анзаарах хэрэгтэй. Бүгд past simple tense дээр хэрэгэлдэг юм шүү, тийм ээ. Ялангуяа эхэлж дараа нь болсон гэсэн үйлдэлийн талаар ярьж байгаа юм бол past perfect tense-ийг ашиглаж мөн past sequence буюу өнгөрсөн дэх үйлдэлийн дэс дарааллыг илэрхийлж болдог байна. Тэгэхээр ганцхан past perfect tense-ээр илэрхийлдэг юм биш. Өөр олон өгүүлбэрийн бүтцээр аливаа нэг өнгөрсөн болсон үйлдэлийн одоо эхэлж I was tired юм уу дараа нь I had work гэдэг юм уу хоёр үйлдэлийн аль нь эхэлж аль нь дараа нь босныг илэрхийлэхэд өөр олон бүтцээр илэрхийлж болно л да. Энэ бол зөвхөн эдгээр олон бүтцүүдийн нэг нь байна юм тийм ээ. Okay. Now let's work on the formation of the past perfect tense. Have to form the past perfect tense, okay? За тэгэхээр одоо хэдүүлээ past perfect tense-ийн өгүүлбэрийн бүтэц яаж үүсдэг? Яаж past perfect tense дээр яаж тэгсэн ингэсэн байсан гэж үйл үгээ хувиргаж ярих уу гэдэгтээ бүтэц дээр үзье. So to form the past perfect tense we use had and then past participle of verb. Тэгэхээр бид past perfect tense-ийг үүсгэхийн тулд яа гэхээр үйл үгийнхаа өмнө had аваад дараа нь үйл үгээ 3 дахь бие дээр тавьчихна. So I had gone to bed by 12 o'clock. 12 цаг гэхэд би орондоо орцсон байсан. Орондоо би орцсон байсан байна те. Тэгсэн ингэсэн байсан. 12 гэхэд орцсон байсан гэсэн өгүүлбэр авч байна те. Тэгэхээр эзэн би энэ are you with the he she буюу олондоо ганцтай өөр хин бахаас үл хамааран үйл үг нь had аваад араас үйл үг нь өмнөө had аваад өөрөө 3 дахь бие дээр хувирдаг байх нь тийм ээ. Okay now had gone. I had gone, you had gone, we had gone, he had gone, she had gone гэх мэт right? And have to form the negative sentence. За тэгвэл үүсэх үйлбэр тэгээгүй ингээгүй байсан гэж үүсгэл яадаг юм бэ? We usually use had not and past participle of verb. Буюу үйл үг нь had not товчлохоор hadn't. I hadn't gone to bed by 12 o'clock. 12 цаг гэхэд би орондоо ороогүй байсан гэсэн өгүүлбэр байна тийм ээ. So I'm talking about the past events. Let's say yesterday. Өчигдрийн талаар ярьж болно шүү дээ. Тэгээд 12 цаг гэхэд би орондоо ороогүй байсан юм аа. I hadn't gone out by the 12 o'clock гэж юм тийм ээ. За тэгвэл үгүйсхийн тулд hadn't. Тэгээд үйл үг нь 3 дахь бие дээр байдаг байна. Now have to form the question. За асуух өгүүлбэрийг яаж үүсгэх вэ? Had you gone to bed when I called you? гэсэн өгүүлбэр байна те. За тэгэхээр яас нөгөө үйл үгийн өмнөөс энэ had gone гэжсэн бол үйл үгийн өмнөөс had-ыг өмнө нь урагшаа өгүүлбэрийг нь зааж тавиад subject буюу өгүүлбэрийн эзэн биеийн өмнө урагшаа зөөж тавьдаг маань. You had gone байснаа had you gone? Had you gone to bed when I called you? Намайг залгахад чи орондоо орсон байсан уу гэсэн өгүүлбэр энэ намайг залгах үе чи орондоо орсон байсан гэж. За ингэж past perfect tense-ийг үүсгдэг байхаа нэ тэ. Ерөөсөө бусад нөгөө цагуутайгаа адилхан туслах үйлэг auxiliary verb had-ыг асуух өгүүлбэр дээр өмнө нь тавиал үүсгэхээр нь not залгаал had-д болгоол хүрнэгтэр бол мэдээж үйл үгийнхаа өмнө had-а тавиал үйл үг нь өөрөө 3 дахь бие дээр хувирал үүсгэждэг байна. За тэгэхээр багш нь дахиад тайлбарлая. So the past perfect tense expresses the idea that something occurred before another action in the past. It can also show that the action happened before the specific time in the past. Тэгэхээр яадаг байх нь past perfect tense-ийг бид нар өнгөрсөнд нэг үйлдэлийн өмнө өөр нэг үйлдэл болсон буюу өнгөрсөнд хоёр үйлдэл хоёулаа болцсон. Гэхдээ аль нь эхлээд аль нь дараа нь босныг илэрхийлдэг. Мөн өнгөрсөнд тодорхой нэг цаг хугацааны өмнө үйл явдал болоод өнгөрсөн гэдгийг илэрхийлнэ гэсэн. Тэгээ жишээ нь энэ дээр I had gone to bed by 12 o'clock. Өчигдрийн 12 цаг гэхэд одоо өнгөрсөн нэг цаг хугацааш тодорхой цаг хугацаа. Энийн өмнө би орондоо орсон байсан гэсэн утгыг. Тэгэхээр тодорхой нэг өнгөрсөн цаг хугацааны өмнө эсвэл өнгөрсөн нэг үйлдэлийн өмнө дахиад нэг өөр үйлдэл өнгөрсөн болцсон гэсэн утгыг илэрхийлэхдээ past perfect tense-ийг илэрхийлдэг байх нэ. За ингээд өнөөдрийн хичээл та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Дараагийн хичээл хүртэл баяртай.